За эхний асаантай өмнөсөн 12 дугаар сарын урамсгалыг харцгаая. За эхний асаантай гэрэгшэгч бууд гарыг нь одоогоор хилэнц буюу 6 дугаар хавуулт дээр зочилсон байна. Тэгэхээр одоогийн байдлаар олон эхний асаантай хүмүүст нь өдөр тутмын рутин ажил мэргэжүүл эсвэл эрүүл мэндийн асуудал эсвэл хүн амьтан асрах үйл хэрэг эсвэл ямар нэгэн витамин ууж эрүүл мэндэд анхаарах эсвэл эрүүл хооллолт гэх мэтлэн тийм эрүүл мэнд тийм сайхан өдөр тутмын ажил хэрэг эсвэл өдөр тутмын яг нэг залхуу таацсан хийх шаардлагатай байдаг давтагцсан ажил хэрэгтэй илүү их төвлөрж байгаа тийм цаг үе болж өрнөж байна. Магадгүй муу тохиолдолд зарим Gemini санамттай хүмүүс өвдөж эрүүл мэндийн асуудал дээрээ төвлөрж өөрийгөө янгаахад төвлөрж яж магадгүй юм аа. За 12 сарын 12-наас хойш бууд гараг нь 7 дугаар хавас болох нумын орд рүүнөр тэгэхээр 7 дугаар хавас нь аялал эсвэл гэрээ хэлцээр нэг харилцааны асуудлууд түншлэлт гэрлэлт хосын харилцаа гэх мэт бүх төрлийн нэг харилцаа эсвэл өөрийнхөө рүү аашлах гэхээс илүү өөр бусдад тохируулан аашлах өөр орчинд шилжих гэх мэт сэдвүүдтэй холбогддог. 12-наас хойш таны төвлөрөх сэдв таны хүрээлэх орчинд 7 дугаар хавас сэдвээр солигдох байна. За детальчж харах юм бол эхний 10 хоног бархасаад гарагийн нөлөө орж ирнэ. Хэрвээ таны бие өвдөжсэн ч юм уу сэтгэл санаа жоохон онцгой байсан бол эхний 10 хоногт бархасаад гарагийн нөлөөнөөс үүдэж та илүү өөдрөг, урам зоригтой, эсвэл эрүүл мэндэнд сайжрах ч юм уу те эсвэл ямар нэгэн байдлаар танд азтай, эрэг таатай үе бол эхний 10 хоног байх болно. За гэхдээ давхар санчир гарагийн нөлөөс 2-оос 11-ний өдрүүдэд нөлөөлж байна. Мөн 27-ноос 1 сарын 2 гэх мэтлэн эхний 10 хоног сүүлийн 5 хоног орчим санчир гарагийн нөлөө бас давхар орж ирж байна. Тэгэхээр санчир гарагийн нөлөө нь таныг өвдгөх ч юм уу эсвэл танд ямар нэгэн хүнд хэцүү сорилтуудыг авчирч магадгүй эсвэл ямар нэгэн зүйлсээс таныг хязгаарлаж илүү сахилга баттай байх шаардлагатай, хичээл сурах шаардлагатай тийм хүнд хэцүү үе байж болох учраас энэ үед бас болгоомжлол зүгээрх санчир гарагийн нөлөөнөөр. За сарын эхний 10 хоногт санчир болон бархасаад гараг хоёулаа зэрэг орж ирж байгаа гэдэг нь танд бархасаад гарагийн тийм таатай хэрэгч тохиолдоод санчрын даван туулах хүнд хэцүү үйл хэрэг давхар тохиолдох боломжтой гэлтгэн холимог байна гэж ойлгоорой. За 9-ээс 12-ны өдрүүдэд Уранус буюу Тэнгэрийн ван гарагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр энэ нь гинтийн таамаглаагүй байдлаар та танд тийм содон санаа орж ирэх ч юм уу эсвэл хийдэггүй зүйлээ хийх эсвэл хийн гэсэн юм хийхэ болох ч юм уу ямар нэгэн байдлаар гинтийн төлөвлөгөөний дагуу бус авирлаж эхлэх болно та. Уранус нь яаж ч нөлөөлж магадгүй. За гэтээ ерөнхийдөө бол Уранус сайн муу гэж хэлэхэд хэцүү байдаг ч гэсэн дийлэгтэй жоохон сөрөг нөлөөтэй байдаг шүү. 18-наас 23-ны хооронд саавтнууд буюу өмнөд занглааны нөлөө орж ирнэ. Өмнөд занглаа нь энэ үед сэтгэл санаагаар жоохон даун, доошоо уналттай. Эсвэл өөрийгөө жоохон голсон ч юм уу эсвэл жоохон дотогшоогоо чиглэсэн дотоод ажил хийж байгаа тийм үе байж болно. Эсвэл энэ үед нийгэмшээд гадагшаа гаргахаас илүү зөв гэртээ бүгээд байж байхыг хүсэх бод тохиолдол бас байна. Тэгэхээр 18-наас 23-ны хооронд ингээд өөрийнхөө сэтгэл санаагаа цэгцлээд эсвэл эрүүл мэндийн асуудлаа цэгцлээд өөрийгөө бие бэлдээд ч юм уу те нэг юм болохгүй байгаа зүйлсийг ингээд хаалга хаагаад ингээд сайхан шинэ эхлэлдээ бэлтгэх тохиромжтой цаг үе бол 18-аас 23-ны өдрүүд юм шүү. За тэгэхээр ерөнхийдөө бол санчир гарагийн нөлөөнд жоохон болгоомжлороо сарын сүүлээр шинэ жилийн үеэр эсвэл санчир гарагийн нөлөө шинэ жилийн үеэр танд тийм хариуцлага үүрүүлэх боломжтой байж болно. За 7 дугаар хавас буюу бүх төрлийн нэг харилцааны урамсгал ямар ихийг харцгаая. 3-наас 14-ний хооронд санчир болон саавтнуудын нөлөө орж ирж байна. Ер нь нэстэ энэ 12 дугаар сарын турш 7 дугаар хавсан сэдв амар олон юм болно. Тэгээд ерөнхийдөө бүгд хачин гаргуудын жоохон ядаргаатай нөлөөнүүд орж ирнэ. Тэгэхээр санчир, саавтнууд, өмнөх занглаа, тэгсэн Нептун, Сатурн гэд баха ингээд зүгээр ээлжлэн л орж ирээд байгаа байхгүй юу? Санчир 70 гарагийн нөлөөлөд ингээд шувтан байна. Тэгэхээр энэ нь сайн биш. Учир нь санчир гараг нь ингээд ямар нэгэн харилцааг цэгслээд дуусгаад нэг хаалгыг харилцаагаа ингээд дуусгах чинь нэг хаалгыг хааж ин гэдэг үүднээс харж болно. Тэгснэ Нептун буюу 70 гараг нь аливаа нэг харилцаанд үйл ойлголцол үүсгэж эсвэл хэн нэгэн худлаа хэлдэг хүнтэй уулзах ч юм уу эсвэл хэн нэгэн төлөөлөлдөх ч юм уу те ямар нэгэн тийм манандсан онцгүй нөлөөтэй бас байгаа хгүй тодорхойгүй
Тэгэхээр энэ 7 дугаар хавсын сэдв маш ихээр муугаар ирчимжиж байгаа 12 дугаар сард ерөнхийдөө жоохон харилцаанд болгоомжтой хандаад шинээр танилцж байгаа хүндээ шууд ихтгэлгүйгээр жоохон хардаж сэрдэж түүнийг ажиглах цагийг өөртөө олгоорой гэж зөвлөмөр. Үйл ойлголцол үүсэж нэгнээсээ харилцаа холдож муудаж муудалцахаас сэргийлээрэй гэж зөвлөмөр. 7 дугаар хавсын сэдв бол үнэхээр chaos нэр ингээс амар замбрааг байна. Зүгээр болгоомжлорой гэж хэлээ тэр чигтээ 12 дугаар сараар сүрэл 7 дугаар хавсын сэдв нь бол. За 10 дугаар хавс буюу ажил мэргэжил карьерийн сэдвүүдийг харцгаая. За эхний 10 хоног бол будын нөлөө орж ирнэ. Тэгэхээр будын нөлөө орж ирнэ гэдэг чинь ажил мэргэжил нийгмийн харилцааны сэдвийн хүрээнд хөдөлгөөнтэй толгойгоо ажиллуулсан, мэдээлэлтэй харьцан хүмүүстэй уулзсан, иш тийш явсан хөдөлгөөнтэй тийм оюуны энерги ихээр зарцуулж байгаа үе болж өрнөх болно. Эсвэл ямар нэгэн ажил мэргэжилтэй холбоотой худалдаа намаа хийх, эсвэл сургалтанд суух, юу ч гэдэг нь те, эсвэл мэдээлэл дамжуулах, маркетинг хийх ч бас байж болно. Намаа их бод байж болно. За 20-аас 14-ний хооронд бууд гарагтаа зэрэгцээд ангар гарагнаас нөлөө орж ирнэ. Тэгэхээр бууд таны толгойг ажиллуулад байхад ангараг таныг таны биеийг чинь ажиллуулна. Тэгэхээр биеийн хүч ихээр шаардсан ажил хийх шаардлага дээр нь заавгүй байна. Эхний 14 хоног ажил мэргэжлийн сэдвийн хувьд л заавгүй хөдөлгөөнтэй гэдээ ойлгоцгоорой. За 21-ний өдөр 18-наас 24-ний 18-наас 24-ний хооронд бол сугар гарагийн нөлөө орж ирж байна. Энэ бол эрэг таатай жоохон амс хийх боломжтой. Ажил мэргэжлийн сэдвийн хүрээнд жоохон таатай, тухтай, уур амьсгалтай хэд хоног болж өрнөх болно. Тэгэхээр бас тийм ч муу байна тийм ээ. Гэтэ дийлэнх 4 аспектын 3 муу байна да. За сарын сүүлээр шинэ жилийн үеэр 25-наас 1 сарын 2-ны хооронд бууд гарагийн нөлөө орж ирнэ. Энэ үед ажил мэргэжлийн сэдвийн хүрээнд ямар нэгэн мэдээлэлтэй харьцах, ойрын аялал хийх шаардлагатай толгойгоо ажиллуулсан үйл хэргүүд хийх, оюуны нэрийг шаардсан үе байх боловч жоохон тэдгээр асуудууд нь жоохон асуудалтай байж болно. Даван туулах сорилттой бас байж болно шүү. За тэгэхээр 18-наас 24-ний хооронд эрэг татаа бусдаар бол сорилттой жоохон завгүй гэж ойлгочих болохоор энэ хөдөлгөөнтэй завгүй. За 4 дугаар хавсын сэдвүүдийг харцгаая. Гэр бүл оршин суудаг газар, эсвэл хувийн бизнес бас байж болно. За 23-наас 10-ны хооронд эхний 10 хоног бол бархуу сайд гарагийн нөлөө орж ирж байна. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр гэр бүлд эрэг таатай гоё мэдээ хин нэг хүн хүүхэд гаргаад ам бүл нэмээд эсвэл гэрт эрэг таатай үйл хэрэг тохиох, эсвэл гэр бүлийн гишүүнд чинь эрэг таатай азтай үйл хэрэг тохиох, эсвэл таны амьдарч байгаа оршин суудаг газар чинь таатай тэлэлт өсөлт тэлэлт байж болно. Гэр чинь томрох ч юм уу. Эсвэл танд боломжийн тийм үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой гэрээ хэлсээр хийж байгаа шийдвэр гаргах ч юм уу те. Эсвэл юу ч хийж болно. Юутаач амар таатай байна, азтай байна. За гэхдээ санчир гарагийн нөлөөс давхар орж ирж байна. Тэгэхээр баг зэргийн хариуцлага нэмж магадгүй танд. Гэхдээ санчир гараг нь бас хариуцлага нэмээд жоохон даван туулах сорилтуудыг бий болгож магадгүй. Магадгүй бахруу сайд Жупитер магадгүй бархуу сайд санчир гараг хамт орж ирж байгаа учраас үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой ямар нэгэн чухал шийдвэр, урт хугацааны чухал шийдвэр ч юм уу, чухал тэлэлт бас хийж байгаас байж болно. Санаар харах юм бол, муугаар харах юм бол санчир гараг нь бас нэг асуудал үүсгээд бархуу сайд гарагийн дахиад нэг сайн мэдээ дуулгаа те ийм холимог уур амьсгалтай байж болно шүү. За 9-12-ны хооронд Юранус буюу Тэнгэрийн ман гарагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр энэ нь гэр бүл оршин суудаг газарт гинтийн таамаглаг өөрчлөлт тохиож болно. Илүү юм эвдэрч магадгүй эсвэл гинтийн зочин ирэх ч юм уу те, эсвэл гинтийн байдлаар нүүх ч юм уу, эсвэл таныг гэртээ байхгүй хайгуур чинь аавч нь орж ирээд орогч аав явцсан ч юм уу те, зүрийн жижиг сажиг муу сайн ямар ч байж болно. За 18-наас 23-ний өдрүүдээс саут нод буюу өмнөд заглагийн нөлөө орж ирнэ. Тэгэхээр 18-наас 23-ний хооронд гэр бүл оршин суудаг газартай холбоотой ямар нэгэн юм асуудлуудыг ингээ хаалгыг хаагаад цэгцлээд тавьж явуулах, эсвэл гэртээ байгаа хуучин эддээсээ хаяад их цэвэрлэгээ хийж байгаа энергээр хүлээж аваарай. Ямар нэгэн зүйлс нь дуусна. Магадгүй энэ үед та амьдардаг газараас одоо нүүж байгаа ч юм уу, эсвэл өөрийн эрхэлдэг жижиг бизнес юм уу, тэр түүнийгээ одоо дуусгаж байгаа ч юм уу, эсвэл шинээр эхлэх гээд өөр шинэ эхлэлд бэлдэж нэг чаптерыг хааж байгаа үеэс байж болно. Soft node нь нэг хаагдж байгаа халах шүү дээ. За тэгээд 27-наас сүүлийн хэд хоног 27-оос 1 сарын 2-ны хооронд санчир гарагийн нөлөө дахин орж ирж байна. Тэгэхээр энэ нь гэр бүл оршин суудаг газар түн хэцүү асуудал тохиох, эсвэл тань гэр бүлийн гишүүдийг одоо төлөөсөн та тийм эцэг мэт гэрийн өрхийн тэргүүн мэт хариуцлага тань дээр оногдож магадгүй. Эсвэл гэр бүлийн гишүүд чинь хүн хэцүү үйл хэрэг тохиогоод өвдөж ч юм уу, та түүнийг асрах халамжийн шаардлага гарч байгаа ч юм уу. Гэх мэтлэнгээр эсвэл гэр бүлийн гишүүдтэйгээ харилцаа модоо жоохон хүндрэх ч юм уу те, санчир гарагийн жоохон хязгаарлаж өгөөд сорилт тавьж авчирч өгч болно. Тэгэхээр гэр бүлийн сэдвийн хүрээнд
шинэ жилийн үеэр жоохон нухацтай байх болно. Тийм гэрэл гэгээтэй сайхан Christmas Happy New Year биш байна. Санчрын нөлөө шүү дээ. Хүйтэн хүндийг санчрын нөлөө. За 2 дахь хаус буюу мөнгө санхүүгийн асуудлуудыг харцгаая. За ерөнхийдөө бол энэ жилийн 6 сараас дараа жилийн 6 сар хүртэл таны 20 дахь хаус мөнгөний хавцаар бархасаад гарыг ирсэн байгаа учраас энэ хугацаанд энэ нэг жилийн хугацаанд мөнгө олох дайггүй боломжтой таатай азтай хамгийн баян хүн бол та нар байгаа. Их ясантай хүмүүс байгаа. Эсвэл ямар нэгэн байдлаар тансаглал мөнгө үрэх хандлага чинь маш ихсэн байгаа. Эсвэл залхуурах хандлага чинь ихсэн байгаа. Эсвэл хоолны дуршил чинь ихсэн байгаа. Таргалсан хүмүүс бас байж магадгүй. За тэгэхээр ерөнхийдөө бол дайжгүй. Гэхдээ 12 сард бол гинтийн зарлигууд маш их байх болно. Мөнгө ол шатна. Учир нь яг сарын ихээр сар ангар гаргийн нөлөөг авна. Тэгэхээр тухайн анх уулзсан гаргийнх нь нөлөө нь сарын тэр жигтэй уур амьсгалыг илтгэнэ. Ерөнхийдөө бол муугүй. Гэхдээ зарлага их гарна гэдээ ойлгочвол зүгээр. Эхний 10 хоног бархацаад гарыг бууд гаргийн нөлөөг авч байгаа гэдэг нь мөнгө чинь эргэлтэнд орно. Энэ нь орж гарна гэсэн үг. За нэг тиймэрхүү байна. Тэгээд дараа жилийн forecast-аар уулзцгаая. Тэ баярлалаа баяртай.